Сэргэлэн хөгжилтэй. Мөнх. Мөнх тунх хайр татам даруухан. Тунх. Мөнх тунх марцан бас игдүүтэй. Басар. Мөнх тунх ухаалаг бас овчин. Засхан. Мөнх тунх. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтаа аялан хамтаа баяснаа. Эсрэг дүүрүүд байна, эерэг дүүрүүд байна. Хамтаа тоглох хөөрхөн хүүхдүүд байна. Атгалчин хармагсын амнаас хэрхэн яаж мудран гарч чадахыг манай хөөрхөн супер хүчтэй хүүхдүүд хайж олно. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтаа аялан хамтаа баяснаа. Эсрэг дүүрүүд байна, эерэг дүүрүүд байна. Хамтаа тоглох хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд байна. Мөнх тунх. Зя. Өнөөдөр арваах биднийг ямар үлгэрээр аялуулах болоо? Харин л дээ. Дээрч өөртөө нэг дүр болж үлгэрээр аялах ёстой хөгжилтэй байсан шүү те? Тийм шүү. Арваахаа. Надад нэг хүсэлт байна. За юу илээ мөнх минь? Өнөөдөр аялах үлгэрийн концептыг жахан өөрчилж болох уу? Яагаад тэр илээ? Үгүй харин юу л да. Бит чинь жинзийн үеийнхэн шүү дээ. Тэгээд үлгэр хэрвээ манай үеийнхний өнгө арьс ч юм уу? А эсвэл шинэ хэв маягаар өөрчлөгдсөн бол ямар байх болоо гэдэл. Тун сонирхолтой юм. Окей. Туршаад л үзье. Ах нь өгөгдлийг нь өөрчлөх гээд үзье. Гэхдээ жоохон эрсдэлтэй байж мэдэн шүү. За, юу гэж тэ? Бид чинь бүр ямар нэг юмыг ямар аюултай мангасаас аварлаа да. Арайч тэ арвахаа. За тийм ээ тий. За ямар ч тач өгөгдөл нь бэлэн болсон байна. Манайхан шинэ үлгэрийн аялалтаа гарахад бэлэн үү? Ваа! Нэр юм уу? Та нэр хамгийн супер шүү. Бид бэлэн. Йоо! Хартаа манайхаа. Апдейт хийчихсэн үлгэр ийм байдаг хэрэг үү? Вау! График нь бүр HD болцсон байж штэ. Манайхаа арваах залгаж байна. Байна уу? За хүүхдүүдээ, энэ бол шинэ үеийн үлгэр. Энд бүх зүйл өөрчлөгдсөн байгаа. Дөрүүд сошиал медиа ашигладаг. Шийдвэрүүд тухайн үеийнхээ трендингээр шийдэгдэх юм шүү заа юу. За амжилт. За байж байгаараа тэгвэл. Тэгэхээр бид NPC биш. Мэн character болж таарна гэсэн үг үү? Йоо, янз юм бэ? Эйо, hi guys. За, Level Up-ийн улаан малгайтанд байна. Бүгдээрэнд нь өглөө өдөр орой минь хүргэе залуусаа. За, тэгэхээр өнөөдөр улаан малгайт нь Grandma Delivery vlog хийж байна. Хамт байгаарай. Үгүй юу вэ? Бүр live stream хийдэг болсон байх штэ. Алаа засхнаа. Коммент дээр нь чонноос болгоомжлоорой гэж биччих. Тэнд хин бэ? Хей хей хүүхдүүдээ. Пс пс. Хүүхдүүдээ. Наашра. Та хин бэ? Надад та нарын тусламж хэрэгтэй байна. What? Оо! Чон хизээнээс тусламж авдаг болцгоо э? Чи чи их зайлтай аргатай амтан биднийг бас зайлдах нь уу? А? Би өмнө нь муу дүр байсан нь үнэ. Гэхдээ энэ cancel culture дүртүүд бүр болоогүй намайг хэн нэг нь нэмээд ангуучлаад байна. Бодвол намайг үггүй байхыг хүсэж байгаа хаа. Хин тэр вэ? Энийг хартаа манайхаа. Ээ хөөрхий. Мөнхөө үлгэрийн дүрийг гიშгэх газаргүй болгоцсон байж тээ. Тэгээд хин чамайг ангуучлаад байгаа гэж. Ай, энэ гарцаагүй эмээгийн хийж байгаа ажил. Эмээ юу? Мөнхөө, одоо бүгдээрээ яах вэ? AI видеог амьтад хүртэл ялахгүй байна. Бүгд л түүнийг муу амьтан гэж хүлээж авсан байх шүү дээ. Ее. Fake news storyline шүү дээ. Гэхдээ харваас л AI байхад Сая юу байсан бэ? Яагаад аюулын тохио дуграад байгаа юм бол? Үлгэрийн нэг гол дүрийг нь устгах юм бол үлгэр тэр чигтээ устна гэдгийг эмээ мэдэхгүй байгаа. Тэгээд намайг л устгачих юм бол үлгэр нь аз жаргалтай төгснө гэж бодоод намайг ангуучлаад байна. Амар байна. Тэгэхээр үлгэрийг зөв чиглэлд оруулахгүй бол энд байгаа бүхэн аюулд орно гэсэн үг үү? Найзуудаа, энэ миний буруу. Би бүх зүйлийг балчглаа. Би л далжигнаж ээж ийм нөхцөлд оруулчихлаа шүү дээ. За байзраа манайхаа. Уг нь үлгэрт чинь эмээ ач охин хоёр тусалдаг байсан те. А одоо болохоор чононд туслах юм уу те? За. Одоо тэгэд яг яах вүлээ? Юу вүлээ? Миний одоо туслах юм юу байна? А миний бүр толгой эргээд байна. Манайхаа сая үлгэр шинжлэгдэхэд 32%-ыг зааж исэн. Би заавал 30-ыг олох болно. Алив явцгаая. За тэгэхээр энэ бол жирийн үлгэр биш. Дээр нь 10 ах бидэнд тухайн үеийн нөхцөл байдлаар шийдэж олно гэсэн. Тэгэхээр бүгдээрээ эмээгэнд улаан малгайтаас өмнө төрүүлж ороод үлгэрийн алдааг нь засах гээд үзье. Тэгээд бүгдээрээ эмээтэй яаж уулзах вүлээ? Надад нэг санаа байна. Яа! Бүгдээрээ яах вэ? За! Яна, энэ үлгэр Wi-Fi тасарч байгаа юм шиг болоод байна. Enter password. Хүй. Пассворд гинүү? Аа, нөгөө 1 2 3 4 5 6. Wrong answer. Аа, за тэгвэл 6 5 4 3 2 1. Wrong answer. Өө хөөрхий. За байз эмээ хэдэн оны хэдэн сард төрсөн юм бол э? Wrong answer. Тэгвэл муу чон. Та нууц үгээ мартсан бол асуултанд хариулах сонголтыг сонгоно уу? Хамгийн хайртай ач охин. Өө дүш нөгөө юу штэ? Улаан малгайд? Нөгөө red hat? Wrong answer. Хэлэ бэж. Little Red Riding Hood. Welcome. Сайн байцгаана уу? Би бол Grandma AI V3 өгөгдөл байна. Юу? Эмээ. Та чинь жинхэнэ хүн биш байсан юм уу? За сайн уу найзуудаа. Та нартаа олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг хүргэе. Аав ээж нараа инхри бяцхан охтууд хөөрхөн хүүхдүүдтэй ямар биелэг өгөх гэж байна? Хэдхэн хоногийн дараа дуусах чихэр үү? Эсвэл үнцнээ өгөх ирээдүй юу? За тэгээд safe дээр ирээдүй илүү safe шүү дээ. Адал явдлын ертөнцөөр ичидийн номоор хамтаа аялан хамтаа баяснаа. Эсрэг дөрөв байна, эерэг дөрөв байна. Хамтаа тоглох хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд байна. Гэртүү